Энэ гурван мод байгаа сте. Аль? Энэ яг одоо энэ нуурны дээгүүр ингээд хар. Аа за. За, энэ хоёрын яг голоор нь та. Яг тэр одоо усаа уух гээд гарч ирж байгаа хандаа. Одоо ингээд яг орой болохоор ингээд сэрүү ороод ихээр гарч ирж байгаа юм. Тийм биш үү? Ваа, би бүр анх удаа хандаа харж шин. Ямар гоё Мангар юм бэ? том байгаа сте. Тийм, тийм байна. Ямар том юм. Сайн хараад таа. Харин тэгэхээр сайн харж байна. Чи үлчүүл ингээд би ингээд байн харуулна шүү дээ. Ямар тод харагддаг юм гэхдээ. Бүр татаад аваад ирж байгаа Тийм бүр юм. байна. Энэ зөндөө хандгаа хандгаа байдгүй. Тий. Ер нь бол энэ яг энэ хэсэг газар нь болонгод өөрөө манай хандгааны яг нэгтэршил ихтэй. Ер нь олноороо байдаг газар гэсэн үг. Амар л гэж. Тий. Би ч дахин нэг харчих. Сайн харагдав. Энэ нэр ямар том юм бэ? Амар том амьтан байт юм шүү дээ. Амар сүрлийн юм тий. Тийм би анх удаа харж. Хуурай газрын хамгийн том амьтан шүү. Аа, тийм үү. Тий. Монгол тэг гадаад бол тэгэл заа маан гэл байна. Аа, Монголдо юу? Монголдо. Ер нь хандгаа чинь хамгийн том л.